За, Хөх хотын хоолны гудамжин дээр ирсэн байна. За, энд тэгээд смути, кейк, хоол, ice cream, тэгээд идэж болохоор юу байна? Бүгд тестэлж болохоор юу байна? Бүгдийг нь идээ тестлээд явнаа. За, миний хамгийн эхний тестлэх газар бол яг миний энэ хойно харагдаж байгаа. Миний эхний газар бол энэ латтетай, тэгээд ийм донаттай. Донат нь болохоор за, тэгээ энийг ингэж хийгээд тэгээд донат нь болохоор ийм шоколадтай, тэгээд тэгээд донат дээр ийм одоо энийг юу гэх юм, самар жоохон ингээд цацсан. За, миний эхний тест хийх газар маань. Оо, ямар гоё амттай юм бэ. Латте надаа ингээд уухаар жоохон арай нөгөө юу амтагдаад байдаг байхгүй юу? Шүү. Амтагдаад байдаг. Энэ болохоор гэхдээ ерөөсөө аймар гоё, гоё амтагдаж байна. Одоо дахиад амснаа. Аа. Хоёр дахьаас нь эхлээд гоё юм. Гоё шоколад нь аймар гоё амтагдаж байна. Аа, ямар гоё амттай. За, одоо донат амталж үзнэ. Бүн бүн. Мм. Донатнаас аймар гоё амттай. Би шууд ерөөсөө энд 10-аас шууд 10 оноо өгнө. Дараагийнхаа тестэлж үзэх шейкний газар ороод ирлээ. Ийм газар байна. Тэгээ би эндээс энийг сонгосон. Нэг гараад ирсэн байна. 15 юаных ийм өнгөтэй. Мирстэй watermelonтэй. Оо, миний уруулын өнгөтэй гоё зохиж. Жимсүүд нь яг л бас гоё амтаараа гоё амтагдаж байна. Би 10-аас 7 оноо өгнө. Тэр явж байгаад нэг ресторанд ороод ирлээ. Тэгээд хоолндоо оноо өгөх гэж байна. За. Амссан шүү. За, амсаарай. 10-аас 10. 10-аас 10. За, одоо чи махаа амтлаад үз дээ. Мах нь ямар шиг байна? Хэр мах нь зөөлхөн байна уу? Эсвэл хуурай байна уу? Эсвэл ийм хатуу байна уу? Мах нь бол 10-аас 8. 10-аас 8 байна уу? За. За, одоо ээжийнх нь. За, одоо чи минийхийг солиод амсчих. За. Наадахаа цаашлаад. Тэгээд та миний. За, тэг. Халуун юм биш үү минийх? За. Дотроо. Үу. 10. За, одоо би амсаж үзье. За. Тэгэхээр пастаг нь амсаж үзье. Йоо. Йоо, ээж ямар их хэрэг. Oh. Тэгэхээр энэ жоохон чиз нь жоохон сул юм байна. Би 10-аас би бол 6 оноо өгнө. Би бол 6 оноо. Би бол 6 оноо өгнө. За, махыг амсаж үзье. Би танайхаас 10 өгсөн ш. Мм. Махан чинь яг юм хатуу байгаа юм бэ? Би 10-аас бас ижилхэн 6 оноо өгнө. За. Би танд 10-аас 10 өгсөн ш. Тэр нь хамаагүй шүү дээ. За, энэ бол ингээ харахад аймар гоё харагдаж байна. Аймар их чизтэй харагдаж байна. Яг гоё халуун драконоос гарч ирсэн юм шиг аймар гоё. Энэ бол гоё харагдах байх юм та. Энэ бол миний бүгд иш идэгдсэн. Би 10-аас 9 оноо өглөө. Тэр одоо эндээс бүр нэг смути юм уу уух юм авнаа. Энэ цастай хүн аймар алдартай гэсэн. Тэгээд дэлхийд даяар 4500 салбартай гэсэн. Тэгээ эндээс тестэлж авч үзье. За, би зайрмаг нь авна. Зайрмаг нь аль юм заагаарай. Цагаан зайрмаг нь зүгээр л ингээд ингээд. Энэ эдэрт байхгүй юм уу? Тийм биш юм уу? Аа, зүгээр л цагаан зайрмаг юм уу? За, би тэгвэл би тэгэхээр энийг авчий дөө. шишээ. За, юм шиг амттай. 8 дажгүй амттай юм байна. Дажгүй амттай юм байна. Би оо, энэ юу нь бараг харагдахгүй. Уг нь бол гүзээлзгэнэ те. Тэгээ зайрмагтай тэгээ колатай. За, одоо амсаж үзнэ. Яг гоё бүгдээрээ л амталж байна. 10-аас 7 оноо. За, би одоо энэ 8 элчнээс авч идэж үзнэ. Энэ 8 элчнээс 想吃辣的也可以加点辣。 Энэ том 8 элчнээс нь идэж үзье. За, минь одоо анх удаагаа 8 элч идэж үзэж байна. Аймар халуун ногоотой байна уу? Аймар халуун ногоотой байна уу? Хөө тэгээ оноо моноогоо өгдөггүй юм гинэ. Эндээс энэ сууж байгаа нэг л төө. Гэг. Үгүй ээ, миний охин энд сууж байгаад өгчихөө. Гэг. За, би амсна. Аймар гоё тэн дээр байхад аймар гоё үр үзэмжтэй байсан чи шараад бүр орж исэн юу нь мэдэгдэхгүй болчих. Юу асуу? Юу? Халаан аль манг бараг амж чадахааргүй болчихжээ. Бүр дараагийн нь болохоор ийм том наймааж. Энийг нэг. Энээс жоохон далайн амт амтагдаж байна. Чи амнаас яг бас гарах гээд байна. Би 10-аас Халуун халуун. Аха. 10-аас 2. Хоол нь яваад байна. За, тийшээ орж идэж үзэх үү. Дээрийн дараагийн хоолны тест хийх газар бол энд чинь ингээд бас ийм hot pot, ингээ урсдаг hot pot явдаг юм байна. Тэгээ эндээс одоо чи харж байгаа, тэгээ сонгоод амталж үзье те. Тэгээ тест хий. Оо, яа хөөрхөн ирдیں те энэ. Энэ шүлэн. Аа, хөөрхөн ирдэг юм шиг. Аа, хөөрхөн. За, би эндээс энэ хавтгай дүпэг авна. Эрвээхэй шүү. Эрвээхэй шиг юм шүү энэ. Эрвээхэй. 我感觉我是从第一个开，但没这个没够的那个钱。 Би чи шууд ингээ буурч ш. Аха. Ямар амархан буурч юм бэ? Тэгэхээр ер нь жоохон баахан ногоо авчлаа. Сая жингаа баахан халуун ногоотой юм идсэн болохоор одоо жоохон бас идсээ бодъё доо гэж бодоод. Миний шүл нь бол идэж үзээгүй шүл юм билээ. Миний шүл ийм боллоо. Аминагийн шүл ийм боллоо. 8 8 8. 8 8. За, миний шүл нь бол өмнө нь ерөөсөө амсаж үзээгүй шүл байгаа. Мм. Ямар гоё, аймар гоё, шингэсэн аймар гоё амтай. За, махыг ингээд амсчих. Маачандад үрж байгаа. Гоё амтай нөө. 10-аас бас 10 оноо өгнө. Энэ хоол бол бүгд хоолнд аймар гоё амттай. Энэ аймар хөөрхөн кейкний газар байна. Тэгээ эндээс тест хийгээд тэгээд оноо өгнө. За, их Уртаа ч эхнийх нь бол шууд тэрийг авъя тий. Энэ хоёр нийлээд нэг шүү. За, энэ хоёр нийлээд нэг. Chocolate. Зэг. Хоёр юм авлаа. Хоёр юм аваад энэс нэг авчи. Нэ чи юу юм бол? За, тэгэх юм уу? Аваад идэж үзэх юм уу? За. Одоо гурван сонглоо. За. Буцтайг нь хамт татсана. За. 10-аас 9 10 оноо гоё юм байна. 10-аас 10 юм уу? За. Нэг хүлэг нийтсэн амина. Одоо би нөгөө талд нь оноо өгөх. Мм. Сүүл гарч юм байна те. Мм. Гоё юмтай байна. 10-аас 9 оноо. Тараа. За, одоо би нэг чин амсчих. Мм. Гоё юм байна. Наад гоё хар шоколадтай юм шиг юм шүү. 10-аас 10 оноо. Энэ бол нөгөө дулбал тов шоколадны юу байх. Мм, тийм ээ. 9. Одоо хоёулаа. Шоколад идэх болгондоо дандаа ус юм уу сүү уудаг ш. За, энэ сүүндээ ямар хэдэн оноо өгөх юм? 7 6. 6. Үгүй, 5 5, үгүй. 5? 2 2 2. 2 юу? Нэг юм байна. Тийм ээ, энэ нөгөө нэг юунаас гаргаж авсан юм бэ? Нэг ийм самарнаас гаргаж авсан сүү юм байна. Тэгээд айгүй яг тийм сүү шиг амтагдахгүй, цай шиг амтагдаад байна тий. 10-аас 10-аас 4. За, дараагийнх нь ийм годгор хиам шиг юм. Кейк байна. Эхлээд би. За. А, юу ч хүн биш. Би голдоо ямар нэг юм байгаа бол гэсэн чинь. Сосисок шиг юм биш үү? Яг юм байхгүй нүү. 10-аас 8. 8. Дажгүй юм байна. Энэ авснаа. Түүхий мантуу юм шүү. Түүхий амттай юм. Би 10-аас 1 оноо. Энэ аймар хөөрхөн савлгаатай. Хүүхэн. Аа. Хямбаа бараг гоё юм байна. 10-аас 10. 10-аас 10. Харин тийм байна. Би Үгүй, үлдсэн юм. Аа, за, хэмнээд үлдсэнийг нь ий. Тэгэх бол наадах чинь хайр юм. Тийм ээ, тий, хайр юм болчин тий. Кебабаар ингээ орооцсон юм байна. Амтгүй шууд 7 м амтагдаж чинь тий. 10-аас 7. Окей, шаа. Хар өнгөтэйгээ юу? Цагаан өнгөтэйгээ юу? Цагаан. Доор ингэ туурдтай юм юу нэг юм та. Тийм байна. Сайн. 10. Тэ? Одоо би энэ талаас нь амсчээ. Дээд хэсэгтээ шоколадтай, тэгээ доороо гурилтай. Мм. Чан. 10-аас 10. Гоё амттай юм тий. Bye bye.